Үзэж та бүхэн сар шиндээ сайхан шилцгээж байна уу? Хэглээс та бүхэнд ээлжид зочны цаг өргөхөд бэлэн боллоо. Энэ удаагийнхаа зочны цагийг бид Монгол Цэргийн музейгээс бэлтгэхэд та бүхэнд хүргэж байгаа юм аа. Учир нь бид студидтэй за бэлтгэл ахлах халагч Даваа, зөвтгөгчний 256 дугаар ангийн захирагчийн 1-р орлогч, штабын дарга Хурандаа Инхээ, за Үндэсний Батлан хамгаалах их сургуулийн Тэмүүжин өрлөг дунд сургуулийн 3-р дамжааны 9-р ангийн сурагч Долгиа нарыг энэ удаагийнхаа зочны цагт урьсан юм аа. Урьдчилсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ бид та бүхнийг бас танилцуулахад үзэгчд маань ерөөдөө гадарсан баха. За 3 үеийн босоод Монгол улсын ихийг манаа зогссон хүмүүсээ гэж. Ялангуяа Даваагаа таны хувьд ер нь өөрийнхөө мэрэгжил онцлогийн талаар бидэндээ бас үзэгчдээ яриагаа хуваалцахгүй юу? Нөгөө талаараа бас энэ өөр хүүхэдтэй өөрийнхөө мэрэгжлийг хуваалцах болсон энэ сайхан дурсамжаараас бас бидэндээ хуваалцахгүй юу? За яг би бол одоо энэ барилгын цэргийн 158 дугаар ангид ажиллаж байгаа татвар гарсан байгаа. За тэгээд одоо бол тэнд ажиллаж байгаа хамгийн том барилга гэвэл эхлээд найрамдал туслангийн барилга дээр ажилласан. За түүний дараагаар бол одоо тэгээд тэр найрамдал туслан дээр ажиллаад дараа нь тэр Бовоо генералтай тэр Монгол хэлчин дайчдын хөшөө Эренбаатрыг Яакловын хөшөө тэр юунуудыг хөшөөнүүдийг буудад тогтоосон тэр Британийн юу ханд бууддаг буугаар. Түүний дараагаар бол би халахгүй 50 жилийн ойгоор Пүрүзөв генералтай бас цуг халахгүй 50 жилийн ойн юунд явсан. Тэр барилгын ажил. Тэгээд тэнд бол тэр хөшөөний юуг ачхад тэр өнө сарцаа ногоон гэдэг хонгоцоор очисон чинь даагаагүй. Дааж нисээгүй. Тэр олон хөшөөнүүдийн юуг. Бетон цутгамал хөшөөнүүд байсан. Тэгээд тэрийг Пүрүзөв генералтай цуг цагаан онгоцонд өнө ачааны цагаан онгоцонд очиж бид халахгүй явсан. Тэгээд тэнийг авчиж тэнд буудад тогтоосон. Тэр манай ангийн ахлагч Сүхбаатар би дэлгэр цагт гээд бид гурав тэр халахгүй музейн барилгын холбооны монтажийг бас хийсэн. 50 жилийн ойгоор. Тийм л ажил хийсэн дээ. Хүүхдүүдтэй бас өөрийнхөө мэрэгжлийг өвлүүлэх болсон дурсамжаас үзчихдэг. Хүүхдүүдтэй бол өвлүүлээд байгаа юм ч одоо нэг юу одоо инкэл байна одоо тэгээд өөр одоо нэг өвлөөд миний ажлыг хийсэн хүүхэд бол одоохондоо алга худлаа яриад яхаа. Тийм л юм да. Их ах минь хувьд бас яг багасаа л одоо тэгвэл цэргийн айлд өсөж хүмүүцсэн юм болох гэдэг. Ер нь бол мэрэгжил соохот бол аав нөлөө мэдээж байсан баг. Гэхдээ бас хувь хүний зүгээс яг энэ цэргийн амьдрал гэдэг яг юунд нь татагтаа та бас энэ мэрэгжлийг бас өглөөд авч. За миний хувьд болохоор зэрэг 1994 онд 10 дугаар ангиад төгсөөд тэгээд одоо аав ээждээ хэлээд би одоо цэргийн хүн болёо, аавыгаа одоо удам дамжсан цэргийн хүн болёо гэдэг саналаа хэлээд одоо тухайн үеийн цэргийн их сургуульд конкурс өгөөд тэгээд одоо цэргийн хүн болох анхны гараа маань эхэлсэн. За ингээд 1994-өөс 99 онд цэргийн их сургуулийн хоёрт танкын тэнхимийг одоо хоёрт танкын инженер мэргэжлэр төгсөөд тэгээд одоо зэвсэг хүчинд одоо ажиллаж байна. За манай Долгион дүүгийн хувьд бол энэ мэрэгжил жоохон хүчээр жоохон сонгогдсон өсвөл чи үнэхээр яг бас өөрөө аавгаа өвөөгөө харж байгаад бас сонгоцтой. Ер нь яг мэрэгжлийн сайхныг бас үзэгчтэйг хаваалцахгүй юу? Цэргийн хүний сайхан амьдралын сайхныг. Би өөрнөг анх багасаа л цэрэг болъё гэж нөө цэргийн амьдралаар өссөн болохоор цэрэг болъё гэж хүсэж мөрөдж ирсэн. Тэгээ цэргийн юу амьдралын одоо сайхан тал нь гэх юм бол одоо улс орноо хамгаалж амьдрах. Тэгээд одоо багасаа цэргийн амьдралаар өсгөр хүмүүстэй дотносож нөхрөлж байх хэвлэн да. Юу нэг их ахын хувьд бас хүүхдтэй бас яг одоо яг аав шиг юу нэг өвлүүлчих гэсэн юм бодол байв уу? Юу нэг хүүхдмээс өөрөөрөө сонгоё. Таны хувьд юу нэг хэд нөлөө байвал би асуух гэдэг байл та. За миний хувьд болохоор би 2 хүүтэй. За манай Долгион хүүгийн дээдлэлт Дөлгөн гэдэг ах нь байгаа. Тухайн үед одоо би бас өөрийнхөө удамд одоо бас нэг цэргийн хүүхэд цэргийн хүнтэй болох одоо санал байсан. Тэгээд одоо Долгионы ахыг одоо цэргийн одоо Тэмүүжин өрлөг сургуульд оруулах гээд одоо ах нь тухайн үед бол хүлээн зөвшөөрөөгүй. Тэгээ одоо Долгионыхоо одоо яг
Тэмүүжийн урлаг сургуульд орох насан дээр нь долгиондоо санал болгоо. Миний хүү одоо цэргийн сургуульд суралцах уу, цэргийн хүн болох уу гэд одоо өөрт нь санал өгөө. Тэгээд одоо хүү маань одоо энэ үндэсний Батлан амгалах сургуулийн Тэмүүжийн урлаг дунд сургуульд суралцаад одоо 3 дахь жилдээ суралцаа явж байна. Ер нь цаашдаа бол бас хүүгээ удам дамжсан цэргийн хүн болно гэдэгт бол бат итгэлтэй байгаа. Давгаа тэгэхээр энэ хуучнаараа барилгын цэргийн 158 дугаар ангид бас таны хувьд яг 20 жилийн ингээд зориулсан гэж байгаа. Энэ ангийн маань онцлог маань бас яг юу вэ? Үзэгчдийг бас ангийн онцлог бол одоо сантай нэг цахилгааны ангийн байгаа. Тэгээд энэ барилгын цэргийн барьсан барилгууд дээр болгон л очино. Тэн дээр сантай нэг цахилгааныг бүгдийг нэг мөснөл хийгээд дуусгана да. Ийм л зориулттай анги байна. Ер нь л одоо энэ бидний мэдэх болно. За нэлээд техникс баригдаж ирсэн хөшөөнүүдтэй холбогдохоор энэ даваа гэдэг нэр заавал хамт дагалдаж явах юм ба. Үүний шалтгаанаас юу байдаг юм болоо? Яагаад заавал энэ хөшөө дуусах вэ? Шалтгаан гэдэг бол одоо миний сайных биш юм аа. Тэр бууны л онцлог юм да. Тэр бол хамгийн анх одоо Монголд барилгын цэрэгт анх ирсэн буу. Одоо бол зөндөө байгаа л да. Одоо энэ хятадх гэж зөндөө л байна. Тэгээ Оросын тийм бол байхгүй. Тэгвэл бол тэр хамгийн анх барилгын цэрэгт ирсэн учраас тэрнээс л шалтгаалсан болов уу гэж боддгийн шүү дээ. Одоо нэг пистолет шиг нэр хүртэл автлаа таа байна одоо ингээд бүтээн байгуулалтын ажиллаад явсан байна. Тэр яг энэ буугаас үүдчтэй илүү тодорхой танилцуулбал яг ямар бууг хэлээд байна? Тэр одоо Оросын нэг буу байсан. Тэр бол одоо ард талд нь бол одоо бүдүүлэгч явах ярил сургуулийн сум шиг юм хоосон дайр байгаа. Тэрийг хийгээд урд талд нь бол хадаас байгаа. Хадаасаа хийгээл тэгэл тэр дараар буудана да. Тэр дараар буудаал тэгэл тэр метана хан маань одоо тэр цемент тэр юунуудыг бол бүгдийг тогтоо. Тийм л боо. Тийм зориулт юм боо. Тэрнээс бол өшөөгөр ам ман хийдэг боо биш. Ер нь л их яхах үед бол за мэрэгжлийг бол мэдээж аав сайхан тодорхой хэмжээний эргээр нөлөөсөн зүйл байгаа. Гэхдээ нэг нь цэргийн хүмүүжлэмийн дотроос ахаад салбарлаад явна. Өөрөөр хэлбэл одоо таны хувьд танкист гэсэн юм мэрэгжил. За энэ мэрэгжлийг бас шалтгаан яагаад заавал танкист болохоор зорьсон юм бэ? За ер нь анх цэргийн сургуульд конкурс өгөөд байж хахад танкист буюу танкчин гэдэг мэрэгжил бол их онцлог мэрэгжил. Жишээ нь одоо яагаад вэ гэхээр танкин дээр одоо жишээ нь холбоо байдаг. Холбоочны мэрэгжил явдаг. Тэгээд одоо артиллерийн их буу байдаг учраас бас артиллерчны мэрэгжил давхар явдаг. За явах хэдэн буюу одоо өөрөө явдаг хуйх техник учраас авт техникийн одоо мэрэгжил авсарж явдаг. Тэгээд одоо бусад одоо төрөл мэрэгжлийн мэрэгжлүүд хавсрагдаж явдаг. Үндсэндээ зэвсэг түвшиндээ хамгийн цогцлбор мэрэгжил гэж ойлгодог. Тэгээд тийм учраас одоо анх цэргийн сургуулийн 9 оролцохдоо танкчин гэдэг мэрэгжлийг сонгож одоо 25 дахь жилдээ яг энэ мэрэгжлэрээ ажиллаж амьдарч байна да. Ер нь л одоо энэ нэр яг сэлтээр танкчин гэж нэг үгээр хэлчихэд байгаа болохоос тэрний чинь цаана хахад дагалдсан маш олон мэрэгжил хавсрагдаж явдаг. Одоо цогцлбор мэрэгжлийн нэг юм да. Ер нь яг энэ танкчин бахан гол одоо урлагийнх нар бол одоо аль жаргал нь юу юм бэ гэж асуугаад байдаг. Тэр нь танкч мэрэгжлийн одоо гол сайхан юм. Танкчин бол одоо хуура замын цэргийн цохилтын гол хүч гэж хэлдэг. Үндсэндээ бол хуура замын цэрэгт танкч дүүгээр одоо байлдааны ажиллагаанд ялт байгуулахгүй гэсэн утгатай үгийг илэрхийлдэг. Тийм учраас хуура замын цэргийн цохилтын гол хүч гэж нэрлэдэг юм танкчдыг. Долгион думын үн одоо сурлаг ер нь ямар хөө байна. За нөгөө талаар одоо бас ингээд цэргийн хүний амьдралаас 3 дахь жилдээ одоо ингээд яг мэдрээд явж байна. Ер нь сурлаг өдрөл маань хэр амжилттай явж байна. Сурлагын хувьд бол ер нь асуудалгүй амжилттай явж байгаа. За яг энэ амжилттайгаас гадна яг энэ мэрэгжлэрээ яг энэ салбарт ороод ажиллахаар бас сайн сайхан зүйлүүд нь юу баг шиг байна. Яг л одоо ингээд зүгээр сургуульд сурж байгаа гэсэн ерөнхий боловсролын сургууль шиг 10 жилийн сургууль шиг сурж байгаа гэсэн яг л цэргийн хүн шиг бэлтгэл сургууль хийж, тасгал хөдөлгөөн хийж, цэргийн дүрмүүдийг сурдаг. Ер нь их ах би одоо тодруулах сууд одоо манайхаар одоо Тэмүүжийн урлагийн сургууль гээд сонсогч гээд явж байгаа чинь бидний нэг сайн мэдхэн Суворовч гэдэг кино байдаг шүү дээ. Ерөөдөө яг тэр чиглэлээр бэлтгэж явж байгаа болох уу? Яг тэр чиглэлээр бэлтгэж байгаа. Бага мэрэгжлийг одоо бүрэн дунд мэрэгжлийг Тэмүүжийн урлаг сургуульд одоо 6 жил суралцаад тэгээд цааш одоо цэргийн дээд сургуульд одоо сонсогчоор дахин үргэлжлүүл сураад тэгээд офицер болоод одоо явах хэрэгтэй юм
Одооний хол бид л одоо яг долгион дүмэн л одоо ерөнхий улс төрийн сургууль сурж байгаа. Мэргэжлийн үйл яг одоо дотор нарийнчны мэргэжил сонгох арай болоогүй. Арай болоогүй. Одоо бол ерөнхий улс төрийн сургуулаа яг суралцаад явж байгаа. Гэхдээ Тэмүүжин үрлэг гэдэг онцлог маань болохоор зэрэг үндсэндээ одоо бага наснаасаа цэргийн анхан шатны бэлтгэлийг эзэмших ийм одоо онцлогтой сургууль байгаамаа. Давгаа ер нь нэг цагийн бүтээн байгуулалтууд хэрэг хамгийн том нь яг таны гар бие оролцож ирсэн хамгийн том бүтээн байгуулалтыг тэгвэл та ямар бүтээн байгуулалтыг нэрлэх болоо? Одоо хамгийн анхных бол одоо найрамдал төслөн байна. За. Ерөөсө фундамент тавихаас өсөөлөл биднес цугаар ажилласан. Фундамент тавих нэхлээ зэрэг яагаад чи тэрэнд анх Оросын гэрчлэлсэн зэрэг манайх ч өнө сан техник цахилгаан хоёрыг хийдэг юм болохоор сан техникийн улдаар хамгийн түрүүнд фундаментаа хийдэг байсан байхгүй. Турваануудаа. Тэгээд дараагийнх нь болохоор зэрэг барилга зэрэг барина шүү дээ. Тэгээд сүүлд нь цахилгааныхаа монтажийг барилга бариад дуусчихлаар биднес цахилгааныхаа монтажийг хийндэ. Тийм л зориулттай юм. Энэ жил бас халахын голын маань ялтын 80 жилийн яваас тохиож байна. За таны хувьд бас яг энэ томоохон ойн үдтэй холбоотойгоос нэлээд олон бүтээн байгуулалтанд оролцсон гэсэн. Тэр 50 жилийн горол би явсан худлаа хэлээд яа. Яг газар дээр. Яг тэр бүтээн байгуулалтын ажилтнууд бол. Тэр музейн барилгын холбооны монтажийг бид 3 ахлагч хийсэн. Би сая ирлээ шүү дээ. Сүхбаатар, Дэлгэр цогт бид 3 холбооных нь монтаж хийсэн. Одоо яг пистолет гээд тэр буу иргэсэнд яг гар бие одоо тэр бууг ашиглаад бүтээн байгуулалтад оролцсон хүмүүсээр та ороод бас таны тэр нэлээд байгаа бас бусад хүмүүс оролцоод байна. Энэ бол цөөхөн хүмүүс яг энэ мэргэжийг эзэмшсэн. Дэлгэр цогт эднээс бол адилхан хийнэ. Сайн адилхан. Одоо баргалж миний мэргэжлийг өвлж авсан гэхэд болохоор да. Халах голын 80 жил гэснээс ер нь бол одоо бас Монгол улсын олон улсын тавцанд гэдэг нэрийг бас өндөр үнэлж байгаа нэг том үйл ажиллагаа бол инхий дэмжих ажиллагаанд оролцож байгаа явдал байгаа. За бас ихэд очны манайд бас яг энэ хүү инхий дэмжих ажиллагаанд бас гар бие оролцож байсан гэж би бас сонссоо. Ямар ажиллагаанууд нас хэдэн оны үед бас оролцож байна. За миний би 2006 онд Ирак хэрэгжүүлэх ажиллагаанд 6 сарын гүйцэтгсэн. За 2008 онд Африкийн Сирлон улсад инхийг сахиулах ажиллагаанд мөн адил үүрэг гүйцэтгсэн. 2010 онд Афганистан улсад инхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгээд 2016 онд бүгд найрамдах Өмнөд Судан улсад 850 хүнтэй Батуулагын батальонд бас үүрэг гүйцэтгээд ирсэн. Ер нь л одоо нэгдүгээр төрөл Монгол улсын нэр хүнд гадаад авцсандаа бол одоо иргэнлэх гэдэг. Тэр дундаа бас яг энэ үүрэгтэй ажлыг хүлээж авах дотоодын шалгуур бас нэлээд өндөр байдаг. Бас өрсөлдөөнүүд бас нэлээд өндөр байдаг гэж өнөөл би сонсч байсан л та. Мэдээж Монгол улс маань шилдэг залуусаад явуулдаг баг. Шалгаруулалтны хэрэг ямар хөлзөрүүдээс явагддаг юм бол үзэгчдээс мэдээг сонирхож байгаа. Ер нь бол хамгийн анх одоо Ирак хэрэгжүүлэх ажиллагаанд 2006 онд өөрөг гүйцэтгэж байхад шалгуур үзүүлэлт бол өндөр байлгүй яах вэ? Мэдээж дайнтай оронд очиж гин инхийг сахиулах гэж байна. Тэгээд дээрээс нь Монгол улсынхаа зэвсэг хүчний нэр төрийг бусад одоо орны гадаадын орнуудын инхийг сахиулагчдын одоо өмнө өндөр хариуцлагатайгаар хүлээж авч явна гэдэг бол одоо бидний хувьд бол маш хариуцлагатай байсан. Шалгуур үзүүлэлтийн хувьд бол өвлийн нөхцөлд хээрийн байрлалд байрлаад бэлтгэл сургуулалтыг хийдэг байлаа. Цасан шуурган дээр гүүгээд явж илаа, мөлхөөд явж илаа, буудлага хийдэг байлаа, марш үлддэг байлаа. Тийм учраас одоо тухайн үеийн одоо бидний үед бол одоо шалгуур үзүүлэлт бол өндөр байсан. Тэр шалгуур үзүүлэлтийг давж бэлтгэлийг одоо хангасан офицер ахлагч нар бол инхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байсан. Ер нь л одоо ингээд инхийг дэмжих ажиллагаанд явлаа гэж байгаа гэдэг одоо энгийн үйл дүнэлт гэж ойлгож байгаа. Гэтэл яг очичоод хийх хүлээх үүргмүүднээс өөр байгаа юм шиг байна дотроо л. Хүлээх үүргийн хувьд бол өөр. Ирак хэрэгжүүлэх ажиллагаанд манай Монгол улсын цэргийн багийн 6 дугаар ээлжийн бие бүрэлдэхүүн харуул хамгаалтын үүргийг гүйцэтгэж байсан. Олон үндэсний төв өмнөд дивиз буюу 12 орны улсын одоо байрлаж исэн баазын аюулгүй байдлыг хангаж исэн. Энэ хугацаанд бол одоо маш их олон одоо халдлага, маш их одоо хүнд цагийн байдлуудыг бол тухайн үед бол давж туулсан манай цэргийн багийн бүрэлдэхүүн. Тийм. Ер нь одоо эх орныхаа инхийн манай зогсод нэг ойлголт. Нөгөө талаараа бас эх орныхаа итгэлийг аваад өөр орны инхийн төлөө явна гэдэг бол бас бүр том нэр хүндийн асуудал байдаг. Яг ингээд очиод хийж хэрэгжүүлэх ажлууд маань ер нь ямар ажлууд байдаг юм бэ? Одоо чинь яг
нэр нь өөр байгадаг илэрхий байгаад боловч очиод хариуцлагаанаас өөр байна гэдэг байгаа шүү дээ. Энэ талаас үзэгчтэй танилцуулбал. Ер нь бол инхийг сахиулах ажиллагаанд үр гүйцэтгэх гэдэг бол одоо дэлхийн улс орнуудын хэмжээнд Монгол улсын зэвсэг түвшин бол одоо маш их хариуцлагатай үр гүйцэтгэснээр онцлог байдаг. Үүн дотроо болохоор зэрэг одоо Монгол цэрэг бол одоо тухайн хариуцлж өгсөн үүрэг даалгаврыг маш чадвартай хийж гүйцэтгэдгээр онцлогтой байдаг. Жишээ нь одоо газар орны нөхцөл байдал хүнд байна. Халуун, эсрэг нэг бол одоо Африкийн сэрлэн улсууд ихэд одоо чиглэг уур амьсгалтай гэх мэтлэнгээр одоо ийм цагаагаар маш хүнд нөхцөлд Монгол улсын зэвсэг түвшний цэргийн албан агчид дасан зохицож одоо тухайн үед бол үүргээ нэр төртөөр амжилттайгаар гүйцэтгэж ирж ирснээр л онцлог байдаг юм да. Би бас сонсчээс одоо ингээд чөлөө цагаараа гэдэг юм уу? Инхээс хөлөгчдөөс улс улсын хоорондоос тэмцээн зохион байгуулдаг. Тэрнээс Монгол улсын инхээс хөлөгчдөөс нэлээд дээгүүр байцдаг. Ер нь л тэр маань бараг тогтчихсан уламж шахах зүйл болж байсааг сонсч байсан. Таныг ингээд очиж явахдаа тийм хөзлөлтөд зохион байгуулж байсан баг. Тэгэлгүй яах вэ? Одоо жишээ нь одоо бусад орны цэргийн албан агчидтай нөхөрсөг тэмцээнүүдийг их зохион байгуулна. Соёл урлагийн спортын ч байна. Жишээ нь одоо мэрэгжлийн одоо буудлагын тэмцээн, одоо марш тактикийн богино зайны марш тактикийн тэмцээнүүдийг бол зохион байгуулж исэн. За миний бие бол одоо Ирак эрх чөлөө ажиллагаанд оролцож явахдаа буудлагын одоо цогцлуур тэмцээнд ороод одоо нэгдүгээр байр эзэлж исэн. За тэр тэмцээний онцлог бол маш их одоо онцлогтой байсан. Яагаад тэгэхээр зэрэг нэг даалгавраас нөгөө даалгаварт маш хурдан түргэн шилжиж одоо гүйцэтгэдэг. Тэгээд дээрээс нь одоо тухайн одоо офицерын самбаачлах одоо тийм одоо юуг бол их харуулсан тийм онцлог тэмцээн байсан. Тэгээд тэр тэмцээнд бол би тухайн үед одоо тэргүүн байрыг эзэлж одоо алтан медалаар шагнагдчихсан тохиолдол. Долгион дөмөгийн хувьд одоо ингээд аавгаа ингээд ялангуяа гадны улс руу инхийг дэмжих ажиллагаанд явахаар бол ерөөхдөө за мэдээч хүүгийн өөрөөр санаж байгаа. Гэхдээ чи бас аав маань ийм зүйлд явж байгаа гэд бахархал мэдээж төрөх баг л та. Би яг Тэмүүжөрлөг өрөндөө сургуульд сурж байхад манай аавыг өмнө цудаа улс руу инхийг сахилах ажиллагаанд явсан байсан. Тэр үед би ингээд ангийнхандаа манай аав инхийг сахилах ажиллагаанд явсан гэж хэлээл аваараа бахархдаг байсан даа. Тэгэхээр давгаа би таны одон тэмдгүүдийг бас асуумаар байна. Тэр дундаа энэ хид хид юм бэ? Ямар ч зүйл 4 удаагийн гавшгаачаар та тодорч байна. Чингэн бүтээн байгуулалтын үед авсан гавшгаачуд байгаа. 5 дугаар 5 жилийн гавшгаат, 8 дугаар 5 жилийн гавшгаач. Эднээсийг л авсан юм да. Энэ бүтээн байгуулалтын үеэр л одоо энэ содномгоо ярьж байгаагаар жинхэнэ бүтээн байгуулалтын үед 60-70-аад оны үед байлаа шүү дээ. 70-аад оны үе юм да. Тэр үед л гарсан гавшгаачуд та. Инхий дэмжих ажиллагаад инхийг явахад тэр хүүд энэ юуг захиж яваас мэдээж санаа ус овж байсан байна. Тэгээд инхийг сахиулах ажиллагаанд бол одоо тэгээ аль болохоор л одоо сайн хийж одоо тэр юмдаа ажлын юмдаа л ихэвтэй байгаарэ л гэж загсан би. Тэгээд одоо яв гэсэн би. Залуу хүн явуулгүй яах вэ? Тэгээ яваад ирсэн ер нь 2-3 газар явсан да. Хамгийн сүүлд Судан яваад ирлээ шүү дээ. Бүтэн жилээр. Бүтэн жилээр хэ чинь ер нь хугацаанд бас харилцаа айлгүй байгаа юм шиг байна. Хугацаа үргээс үлээгээд тийм шиг байна. Тэгээд энэ одоо чи жилийн хугацаанд ямар ажлуудыг хийж үзэх вэ? Хамгийн сүүлийн одоо чиний хэд дэмжих ажиллагаа гэхээр бүгд найрамд өмнөд Судан улсад инхийг сахиулах ажиллагаанд манай Монгол улсын зэвсэг түвшний 850 хүнтэй батальон өөр гүйцэтгэдэг. За өөр гүйцэтгэх хугацаанд мотуудлын батальон бол 4 өсдийн хоорондын аюулгүй байдлыг хангана. За дээрээс нь нэгдсэн үндэсний байгууллагын цувааны хамгаалтыг зохион байгуулна. Агаарын эргүүл зохион байгуулна. Тэгээд одоо бусад одоо харуул хамгаалтын үүргүүдийг бол гүйцэтгэж ирсэн дээ. Ер нь таны хувьд одоо 25 жил яг энэ салбарт ажилласан хөөж байгаа. За ингээд жил 2 жил 3 жил гадны улс орнууд руу очижээ. Ер нь яг энэ хугацаанд та ямар албан шалгуудыг нь бас хаанаас хашиж байгаа? За зэвсэг түвшинд цэргийн их сургуулийн төгсөөд
салааны захирагч, ороотын захирагч, тэгээд одоо батальоны захирагч, тэгээд хамгийн сүүлд одоо хорооны захирагчийн нэгдүгээр хурлч штабын даргын албан тушаалуудад ажиллаж байна. Тэгэхээр их ах таныг бас гэр бүлийн хүн манаас энэ чиглэлийн салбарын хүмүүс сонссон. Ер нь гэр бүлийнхаа талаас үзэгчтэй танилцуулах уу. За хүмүүс мэдээж ингээд сайхан таны мэргэжлийг хүлээж явж байна. Гэр бүлийн хүний тань. За манай гэр бүлийн хүн бол муу адил цэргийн хүн, холбооны мэргэжилтэй. Тийм зэсвэ төвчөнд одоо 20 жил ажиллаад цэргийн тэтгэвртэй одоо гарсан тийм хүн байна. Хошуу цолтой. Анх нь гэр бүлийн хүнтэйгээ яг энэ ажил мэргэжлээ хийж явал танилцсан байж таах нэдэ. Гэр бүлийнхээ хүнтэй цэргийн их сургуульд суралцж байгаа хугацаанд танилцсан. Манай одоо доод курст байсан. Тэгээд цэргийн их сургууль суралцж байгаа хугацаанд танилцаад тэгээд одоо үерхэж жагаад тэгээд гэр бүл болсон доо. Тэгвэл ерөөдөө долгион дүүгийн хувьд бол цэргийн хүн болохоос харахгүй юм байна доо. Одоо би бүр одоо санал нэгдлээ юм. Ээжийн ч цэргийн хүн, аав нь цэргийн хүн гэхээр ер нь багасаа хүмүүжил маань за ялангуяа одоо ээж аавын хүмүүжлүүд минь хэр ямар хөө байсан юм бэ? Одоо чинь цэргийн хүмүүслэр мэдээж хатуу ингээл чанд байдаг байх гэсэн иргэдийн маань үзэгчдийн маань бас ойлголт байгаа байх л та. Ер нь багасаа бол яг цэргийн амьдралаар үгүй аав цэргийн хүн болохоор тэгэл мэдээж дэг журамтай тэгж л хүмүүжүүлжсэн даа. Ер нь Тэмүүжийн өрлөг гэж сургууль маань за одоо бол бидний энгийнээр ойлгохоор бол 10 жилийн сургуульд нь суралцж байгаа гэсэн. Гэхдээ чи бас цэргийн сургууль гэдэг утгаараа бас өөр тусгай хичээлүүд бас мэдээж ордог байх. Ямар хичээлүүд ордог юм болов? Манай одоо ер нь цэргийн дүрм тэгэл одоо цэргүүдээ хийж болох одоо бүх зүйлүүдийг хийдэг. Тийм. Яг нөгөө эднес чинь нөгөө нэгдүгээр курс, хоёрдугаар курстэй за хоёрдооч бүтэнж байсан л да. Казаранд амьдардаг байхгүй. Гэтэл ч одоо гэрээс оол гэсэн үгтэй. Гэрээс оол. Цэрэг шиг амьдардаг байхгүй. Өглөө босно, гүйлт гимнастик хий, нэгдсэн хоолндоо орно. Тэгээд жигсэж нэгдэн. Тэрний дараа одоо хичээл сургуульдаа ороод тэгээ явдаг. Өдөр одоо бас жигсэж нэгдээд хоолндоо ордог. Орой жигсэж нэгдэж хоолндоо орчоод оройн зугаалга тоогоо хийгээд тэгээд амардаг. Тэгээ 11 настайд л үндсэндээ анх цэргийн амьдрал үзэж эхэлсэн байна. 3 жилийн өмнө ихлээр зэрэг. Тэгэхээр зэрэг одоо 11 настайд буюу 6 дугаар ангид төгсөөд 7 дугаар ангид орох жилээ. Тэмүүжийн өрлөг сургуульд ороод одоо цэргийн амьдралын хамгийн анхны шатны одоо элементүүдийг л суралцаж эхэлсэн л гэж хэлж болохоор л байхгүй. Ер нь казармд чинь 1 жил байсан гэсэн үг шүү дээ. Тийм казармд 2 жил байсан. Гэрээсээ гол ер нь 2 жил байх. За тэгээд бас яг цэргүүний амьдралаар амьдрах нь хэрэгцээ байх шүү. Анхандаа бол эхний жилд бол нэлээд хэцүү байдгүйсэн гэрээ санах, аав ээжигээ санах гэл асуудлууд нэлээд гардаг байсан. Тэгээд дараа жилээс нь 2 дугаар жилээс нь дасаад байрандаа дасан, хүүхдүүдтэй эв нартай байж дасан зохицоод тэгэл ер нь гайг болсон да. Ерөнхийдөө казармд ч яг л цэргийн хүмүүсийн амьдралаар өглөө одоо бус цагт нь босоод ерөнхийдөө бүх юм даалгаврын дагуу явна гэсэн үг үстэй. Өглөө одоо бид нэр 6 цагт босоод гарч гүйлт гимнастик хийгээд буцаж орж ирж одоо унцаа ор дэвсгэрээ ороогаад өдрийн хоолнд ороод тэгээ өдөр нь сургалтандаа хамрагдаад сургуультаа ороод хичээл номд ороод тэгээ өдрийн хоолнд дахиж ороод тэгээ өдөр яг одоо хувийн цаг гэж гаргаж өгдөг хичээл хийх цаг орой хоолнд ороод тэгээд оройн тоо гэж өгдөг тэгээ оройн тоонд хамрагдаад тэгэл ер нь орой. Хүүгэл мэдээж яаж яваас аав ээжээс мэдээж хүүгээ бас эргүүлээ санах бах та. Ерөнхийдөө жил 2 жилийн хугацаа гэж бас урт хугацаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Одоо хүүгээ удам дамжсан цэргийн хүн болох гэж одоо Тэмүүжийн өрлөг сургуульд оруулсан нас хойш л арга өдрөө болгон хүүгээ хүмүүс одоо яаж байгаа бол цэргийн хэргийн мэдлэгтэй яаж суралцж гин хувцаа цэвэрхэн өмсөж гин үү дарга нарынхаа өгсөн өвөрг даалгаврыг биелүүлж гин үү гэдэг тал дээр бол байнга анхаарал тавьдаг. Тийм тавьж исэн. Ирчүүдийн үл яг жоохон хатуу талаа. Ялангуяа ээжүүд бол бас хэдийгээр цэргийн хүн ч гэсэн бас ээж хүн гэдэг утгаараас нэлээ хүүг бол нэлээ санслах байх та. Ер нь танд ер нь юу гэж ер нь энэ ирслийг ер нь сонгоход ээжийн миний ямар юу байр суурьтай байсан. Тухайн үед одоо ээж нь бол өөрөө цэргийн хүн учраас хоёулаа хүүгээ бол цэргийн одоо хүн болгоё. Тэмүүжийн өрлөг сургуульд оруулъя гэдэг санал бол нэгтэй байлгүй яах вэ? Тэгжээж хоёулаа одоо хүүгээ цэргийн одоо хүн болгох одоо анхных нь одоо шавыг тавьж өгсөн. Тийм. Тэгээд ээжийнх нь хувьд бол мэдээж одоо хүүгээ казармд одоо бүтэн 2 жилийн хугацаанд амьдарч яхад санагалзах
зүйл тохиолдолгүй яах вэ? Тэгээд ээж нь болохоор зөв дандаа бас цэргийн хүний хувьд хүүдээ бол захиж хэлэх одоо тохиолдлууд бол зөндөө байсан байхаа гэж бодож байна миний хувьд бол. Даваагаа ер нь таны хувьд одоос нь хүүдээ, за одоос нь ач хүүдээ гэдэг ер нь захиж хэлжсэн зүйлүүд ер нь юу байх вэ? Ялангуяа одоо ихэнх хувьд бол энэ их эдэмжих ажиллагаанд явахт нь одоо долгион тэгээд тэгэхээр захиж хэлэх юу хаа одоо тэр цэргийнхээ сургуульд сайн яваад одоо тэр зааж өгсөн юуг нь сайн юу суралцаад ирээрэй гэж загсан. Тий. Тэгээд чи би тангараг үргэлтийнх нь баяраар би бас ирсэн. Наав нь өмнөд Суданд байсан мөр тэр үед. Ер нь долгионыг бас яг энэ цэргийн хүн болгоё гэдэг дээр таны бас санал бол бас мэдээж явж байсан баг. Алгүй яах вэ? Би тэгэл гэсэн, болгол гэсэн. Би бол өөр цэрэгт 3 жил аль паасан хүн байгаа юм. Тэгэл тэгэл гэсэн, инкэгч би бас тэгсэн. Ер нь яг энэ цэргийн хүний амьдралын сайн сайхны нагс бидэнд бас хуваалцаж. Ер нь цэргийн хүний байх, цэргийн хүн байхаа ер нь юу н аз жаргалтай байдаг. Ер нь тэгэл төсвөр хадуулалтаа тийм сайн хүн болж төгсдөг штэ гэж боддог штэ би бол тий. Тэгээ давгаа таны хувьд бол ахлагч цолтой. За хүүтэй нь одоо бүр хурандаа цолтой байдаг. Ер нь мэдээч нэгээрээ зүйл бахарх нь мэдээж. Ер нь бол хурандаа хүүтэй бахын сайхан нь юу байдаг юм бэ? Хүүгээр ер нь та хэрэг бахархаж байна? Бахархалгүй л яах вэ? Одоо энэ бүхэл одоо саяын дээр одоо Судан, Ирак, Марок одоо ингээд сэгвэл юунд бол бүгдэнд нь явсан. Бүгдэнд нь амжилттай сайн явсан. Тийм учраас хурандаа авсан бахлаа гэж би бодож байгаа шүү дээ. Тийм учраас бол одоо цэргийн юу гэдэг чил одоо ийм байдгийн тал гэж би өөрт нь хэлж ийсэн. Тэгээд одоо тэгж л ойлгож байгаа шүү дээ би бол. Тэгэхээр долгион дүүгийн минут бас маш том хариуцлага ногдож байна гэж би бас харж байна л да. Өвөө маань ахлагч. За гэтэл аав маань бүр хурандаа болчихсон байгаа. Тэгэхээр энэ цолыг бас ахаад ахиулах маш том одоо зорилго бас тавигдсан байгаа. Тэглгүй хаа би одоо ингээд үндэсний батлан сургуулийн арья Тэмүүжүрлэг бүрэн дүн сургуулийн амжилттай төгсөж дэшээ цэргийн их сургуулаа бас амжилттай төгсөж офицер болж даавах цолыг ахиулж зүгэл зорилготой байгаа да. Ахиулын хэрч одоо хурандаа цолыг дээдлэхэр ч одоо генерал бол таарах гэдэг. Маш том зорилго шүү дээ. Ер нь яг мэдүүшигээс сургуультаа суралцж байхад ийм 3 үеэрээ одоо бас яг энэ цэргийн хүн болсон танай ангийн хүүхдүүд хэр олон байх мэдээж байгаа бах гэдэг тун цөөхөн байх. Ер нь чи судалж үзв үү ангийнхаа хүүхдүүдийг? Дуурал нэг судалж үзээгүй. Гэхдээ ерөөхдөө бол аав ээж өвөн цэргийн хүүхдүүд бол ерөөхдөө байдаг манай сургуульд. Чамгүй их байдаг. Ер нь тэгээд одоо ингээд суралцж авах хугацаанд ааваараа өөрөө бахархаж бас найзуудтайгаа ярих зүйл бас мэдээж гарах байх. Тийм маш олон удаа л гарч ирсэн. Ангийнхаа хүүхдүүдтэй сургуультай 2 жил газарын дайрлагтай хүүхдүүдэд манай аав ингээд өвөө хоёулаа цэргийн хүн гээл ер нь байнга л ярьж бахархдаг байсан да. Даваахаа ер нь одоо ингээд энэ жил бас халахын голын ялт юм 80 жилийн болж байна. Ер нь ялтын үнцэн гэдэг зүйлийг бас манай үзэгчтэй та бас өөрөөхөө хуваалцахгүй. Яг энэ ялтын үнцэн эрхчлөө тусгаар тохиолдлын үнцнийг та бас үзэгчтэй байгаа. Тусгаар үнцнийг яах вэ? Одоо тэгээд энэ улсууч одоо тэгээд үнцэн гэж юу одоо хийсэн мэрэгжилтэй л одоо хэн одоо юу сайн тодорхой юу амжилттай ажиллаж байвал одоо бүх юм л үнцэнд хүрэх ёстой юм шиг санагддаг шүү дээ. Надад бол одоо тэгээд одоо өөрөөр одоо юу гэж одоо хэлэх юм одоо мэдэхгүй юм да. Таны хувьд бас яг энэ Ахмад хүний хувьд за ялангуяа бас энэ салбарын хүний хувьд энэ Монгол Улсын тусгаар тохиолдол үнцний талаар үнцний одоо яг энэ талаар үзэгчтэй хуваалцвал ер нь юу хэлэх вэ таны хувьд? Энэ үнцний талаар бол одоо одоо юу гэж ярих вэ? Би ч одоо энэ улсуудчил одоо энэ ажил мэргэжилдээ сайн байвал одоо бүх юм нь үнцэнд хүрнэ л гэж боддог шүү дээ. Тийм учраас бол одоо энэ улсууд ч одоо тэгээд тэр нь муу энэ нь муу гэж надад хэлэх юм алга. Тийм л байна. Тэгэхээр даваагаа сар шинийн баяр бас болж байна. За ер нь сар шинийн баярууд бол ураг төрлийн баяр гэдэг. Гэхдээ яг таны ажиллаж байсан салбарыг ингээд харахаар ураг төрөл гэхээсээ бас гадна маш том одоо өргөн хэмжээний золголт болдог болов гэж би бас дотроо бодоод байна л да. Яг манай одоо хуучин ажиллаж байсан улсууд бол золгоно л да. Зарим нь Ахмадуудаа ир золгоно, залуучууд нь бол тийм л байна да.
Инхээ ахын хувьд бас золголт бол энэ мэдээж өрнөс болдог болоо. Ялангуяа зөв энгийн хүмүүсийг одоо золгоод хийж байгаа хүмүүсийг бодвол мэдээж аав дээрээ эхлээ золгох бах. Цаашдаа тэгээд яг салбарынхны ихлээр маш өргөн үргээл хамрах гэдэг. Тэгэлгүй яг хуу цэргийн хүний хувьд, штабын дарга хүний хувьд цэргийн гэрээ тулан хугацаа цэргийн албаа агштайгаа бүгднтэй золголт хийн. За миний хувьд бас нэг онцлог золголт гэхээр зэрэг бүгд найрамд өмнө судан усад үүрэг гүйцэтгэж байгаа хугацаанд 850 лээ тэнд үүрэг гүйцэтгэж байсан. Тэгээд тэнд одоо шинийн нэгний өглөөний золголт хийсэн. Мэдээж харуул хамгаалтанд гарцсан томилгоод ажилтаа бүрэлдэхүүнээс бусад бүрэлдэхүүн золгоход одоо Нутуудлын батальяны захирагч, орлогч, штабын дарга нар золгоход бол ерөөсө хамгийн сүүлд гар ингээд шилтэл одоо тийм олон цэргүүдтэй нэг дор золгож үзэжсэн бас тохиолдол байна. Тэр бол одоо бас их онцлог байсан. Тий. Ер нь цагаан сар хийхэд бол мэдээж нэгдсэн үндэсний байгууллагын төлөөлөгч нар болон одоо хамт ажиллаж байгаа холбогч офицер, штабын офицеруудаа бол авцарч Монгол үндэснийхээ цагаан сарыг сурчлах одоо тэнд одоо манайх цагаан сараа хийхэд ийм үйл ажиллагаа явуулдаг гэдэг байдлаар тэр хүмүүсийг одоо урьж оролцуулах ажиллагаа бол явагдаж исэн. Гадаадын нэлээдгүй олон одоо зочид төлөөлөгчид одоо тухайн үеийн манай цагаан сарын үйл ажиллагаанд бол өргөдөө ирж оролцоод манай үндэсний одоо энэ өв боломжлол ёс заншлыг бол одоо маш их одоо сонирхож одоо байсан тохиолдол байд юм. Өөр энэ үзэгчтэйгээ хуучилмаар танд өөр ямар сонин зүйлүүд өөр тохиолдож байв? Ажил дээр үү? Тэ ажил мэргэжлийн хувьд. Сонин юм одоо нэг фаахгүй зүгээр ирнэ. Тэгвэл бол энэ халахын гол энэ төрд ажиллаж байхад бол гоё л сайхан санагдчихсан. Тэр алхан голын одоо тэр жинхэнэ байлдчихсан танк манкинд тэр 3 дугуйт энэ төр чинь тэр элсэн талаараа бологдчихсан намайг тэр явж явах үед бол тэр хэвээрээ л тэгэл байж исэн. Тэр эднэсийг харахад гоё санагдчихсан. Тэр яаклын хөшөөний тэр танк бол одоо 90 дугуйтай танк байсан шүү дээ. Тэр одоо тэгээд тэр байлдаанд ороод тэр үүрэг гүйцэтгэн гэдэг чинь мундаг л байгаа. Иймэрхүү үнтэй юм л их санагддаг байсан да надаа. Ер нь хамгийн их одоо хүчээр гэдэг юм уу хамгийн их одоо хүч хөдөлмөр зарж иж хийсэн хөшөө дурсал гэвэл нь юу байх вэ? Хөшөө дурсгалын юм. Хамгийн их одоо хүч шаардсан. Хамгийн их хүч шаардж гэсэн юм одоо тэр өнөө буугаар буудгийн болохтой зэрэг тэр чинь одоо хүн төшөөгөө чинь одоо баах улсууд барьж гэн өөрөө тэгэл буудаа тогтоно л да. Зүгээр ер нь тэгтээ бол яах вэ зүгээр ойр зүрийн тэр найрамдал туслан дээр ажиллаж байхад бол тэр манайх сантаг нэг юу хийчихэд тэр өнөө том бохрийн төрв юу бүглэрчөөд болдгоо тэгээд тэрийг бүглээсээ гаргах гээд янзлж ясан чинь гарч өгдөг. Тэгсэн чинь харин юу их хүндрэлтэй юм тэр л байсан. Тэгсэн чинь жаахан хараад өнөө хотгон дээр жаахан хараа сууж ясан чинь нэг цэргийн цоо шин бахайлан готл гараад ирсэн. Тэр очиод ингээд түгжээ хийсэн. Бүгдрүүлээд байсан байгаа. Нөгөөдөг. Тиймэрхүү мэтийн сони юм зөндөл гардаг. Найрамдсангийн одоо шинэ бүтээн байгуулалтын эхнээсэн байсан гэдэг чинь нэг Филатов гэдэг хүний хүнтэй баг уулзсан байл тарах гэдэг. Филатов гэдэг хүн чинь бол одоо ажил хийсэн хүнийг одоо ёстой нэр магтана. Ажил хийдэггүй хүнийг үздэггүй тийм л хүн байсан. Филатов мойнаар л одоо найрамдал туслан бүх юм чинь бүтсэн шүү дээ. Би бол тэгж л боддөг. Тэгээ энэ улсууд одоо юу гэж боддгийг мэдэхгүй. Зарим одоо залуучууд бол мэдэхгүй нь одоо ойлгохгүй л байх шиг байна. Цуг ажиллаж байсан болохтой зэрэг бол би бол бүтээн байгуулалтанд бол хамгийн сайн оролцсон хүний нэг гэж боддгийг шүү дээ. Одоо чинь энэ 5, 6, 7, 8 дугаар 5 жилийн гавшиг ачаад өөрөөр хэлбэл 20 жилийн энэ хөдөлмөрийг тань ингээд үлдсэн байж тээ. Ингээд 5-5-аар тооцоолоход хамгийн одоо таны хүч хөдөлмөр зарцуулсан хамгийн их одоо яг бүтээн байгуулалтыг хийжсэн жилүүд гэвэл та ямар жилүүдийг онцлж байдаг вэ? Одоо 70 хэдэн оны ил үе юм байна. Тэрүүчтэй ямар ажлууд хийж байгаа? 8-9 оны ил үе. Тэрүүч яг ямар ажлуудыг хийж ирсэн байж таарах вэ? Тэгвэл одоо энэ бүх барилга дээр л явж ирсэн бэ. Одоо энэ хоошоогоо бүр алс хол гэвэл булганы үйлдвэрийн гурил үйлдвэрийн комбинат одоо энэ наан энэ юуны төлөвлөгөөний комиссийн барилга энэ эвлийн төв хорооны өргөтгөл одоо иймэрхүү барилга дээр л бүгдэнд нь явсан да.
Тийм л ажил хийж явсан. За тэгэхээр бидний ярилцлага цаг ерөнхийдөө өндөрлөж байна. Даваагаа тэгэхээр би бас танаас төсөлтөнд тодорхойлуулмаар байна. Ер нь өнгөрч байгаа жил маань ер нь ямар жил гарав? За одоо шинэ гарч байгаа гахаа жил манаас ямар жил байгаасаа гэж таны хувьд хүсэж байна. За өнгөрсөн жил маань сайхан жил болж өнгөрөх гэж байна. За одоо гарч байгаа гахаа жилдээ нийтээрээ одоо яах вэ? Одоо хэлгээрээ инкам болон төрлөөрөө төвшин амгалан байхын үлзийтэй өрөөлөг дэвшүүлж Игэл телевизийн танаа хамт олонд баяр хүргье. За баярлалаа. За инхээ ахын хувьд. За гарч байгаа гахаа жилдээ Монгол Улсын батлан хамгаалах яам төс төшин жанжин штабын удирдлагын бүрэлдэхүүн зэвсэг хүчнийхээ нийт бие бүрэлдэхүүн өмнө нь ажиллаж байсан чөлөөнд байгаа генерал, офицер, ахлагч, цэргийн гэрээт болон хугацаа цэргийн албаа агчтай бүгдээрэнд нь эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрээ. За ингээд үзэгч та бүхэндээ баярын энэ сайхан өдрүүдэд Эгэл News та бүхэн өнөөдрийнхөө зочны цагаар 3 хүнтэй зочныг урьж оролцууллаа. Үзэгчтэй бас дахин зочтой танилцуулъя. За бэлтгэл ахлагч даваа цэрцүүчний 250 дугаар ангийн захирагчийн 1-р орлогч штабын дарга Хурандаа инхээ. За мөнхний Балтан хамгаалах сургуулийн Тэмүүжин өрлөдөд сургуулийн 3-р дамжааны 9-р ангийн сурагч Долгио нарыг өөрөлдвөл за 3 үеийн цэргийн салбарын төлөөлөлүүдийг үзэж та бүхэндээ энэ сайхан баярын өдрүүдээр уулзуулж байгаадаа бас баяртай байна гэд үзэж та бүхэн бидэнтэй хамт байсанд баярлалаа. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй.